Эрдэнэ хотод газрын маргаан хууль бус 8 хамгийн их өрнөдөг. Тэгвэл өмнөх хотын удирдлагуудын үед газрын хууль бус 8 26.9 их 80 хүртлээр явагджээ. Өөрөөр хэлбэл энийн хэмжээний газар олголт хийсэн ирнэ төсөд ганц төгрөг ороогүй нэ. Энэ бодлогийн банкны судалгаар тогтогдсон тоогдгийг хотын дарга онцлсон. Хэрв энэ мөнгө орлого болсон бол бид 26,000 сургууль цэцэрлэгийн зохицолбор барих байсан мөн Улаанбаатар хотод эхлүүлээд байгаа гэр хорооллын дахин төлөвлөлт барилгачлалтын ажлыг бүрэн дуусгаж болох байсан гэдгийг онцлж байна. Бүхэл бүтэн шинэ хотыг барих хэмжээний ийм хэмжээний одоо хөрөнгө бол орлого орж ирээгүй байна гэдэг ийм тооцоос. Тэгэхээр энэ бол хаашаа орсон ойлгомжтой энэ орлого. Тэгэхээр ийм их хэмжээний баялагыг хяналтандаа байлгаж ирсэн тэр бүлэг, тэр газрын наймаачид, тэр одоо мөнгөө төлөөд одоо тэр засаг захиргааг өөрийнхөө төлөө үйлчлүүлдэг байсан тэр бүлэглэл бол өнөөдөр бол энэ сонгуулийн боломжийг алдахыг хүсэхгүй байна. Тэгсэн энэ боломжийг л алдахгүй байхын төлөө улаан дэмжиж. Та бүхэн анзаарсан бол бид ч бас ийм зүйл болцсохгүй гэдэг эрсдлийг тооцож ирсэн. Тэмч учраас манай сонгуулийн одоо урайлаоцсон бол ухрахуу урагшлахуу гэж. Тэр газрын мафи гэд нэрлэгдэж байгаа улсууд ямар их хүч чадалтай, эдийн засгийн хүч чадалтай бол манай иргэд надаар хэлүүлдэггүй, бид нэр хэлүүлдэггүй мэднэ. Асар их мөнгөтэй байдаг. Асар их нийгмийн баялагыг хяналтанд авцуулсууд та. Эдийн засгийн баялагыг хяналтанд авцуулсууд. Тийм учраас тэд нар бол үнэхээр хүчрэхэг ээ. Газар олгохтой сургууль цэцэрлэг эмнэлэг гээд төсвийн байгууллагуудын хашаа эзэмшлийн талбайг булааж явгууны замыг хүртэл өгдөг байсан гэлээ. Мөн хотын өмнөх удирдлагууд орос 3-р сургууль, 6-р сургуулийн хөлбөмбөгийн талбай, нэгдсэн 3-р эмнэлгийн хашаа зохицоол гээд зарж болох сул талбайг үлдээлгүй тараачихсан гэж нийслэлийн иргэдийн төлөөлөгчдөд урлан дараа баттуулга онцлсон. Сургууль цэцэрлэгийн байрлал одоо энэ нэг сургуулийн яг биеийн тавины талбайг зэрэг чигээр ингээ явуулсан байна. Яг сургуулийн. Энэ 31-р сургууль авчих шүү. Яг биеийн тавины талбайгаар нь яг талбай юм чиг. Ингээ байшингийн дундрах газар. Иймэрхүү газруудыг бол бид бүхэн хүчингүү болгосон юм аа. Хүчингүү болгосон. За энэ хүүхдийн ордон гэдэг. Хүүхдийн ордын бидний байга явдаг манай хүүхдүүд ингээд ордог одоо тэр талбай байж байгаа газар байж байгаа шүү дээ. Бас л алга дарамт жоохон газар шүү дээ. Гэхдээ энэ бол маш их үнцэнтэй байх. Одоо нэлээ зүгээр сая засаг дарга хэллээ. Ордны зүүн талын тэр алга дарам газар 24 тэрбум үрсэн гэж. Гэвч Чингисийн талбай эргэн тойрон сүүлийн хэдэн жилүүдэд ямар барилга баригдсан бүгдээрээ та нар бид нараа хэлүүлдэггүй мэднэ. Нэгч төгрөг хотын төсөлд ороогүй. Тэгэхээр засаг даргын тухайн үеийн засаг даргын нэг гарын үсэг ямар үнэтэй байсан бэ гэдгийг та бүхэн өөрсдөө төсөөлгөө л мэдээ. Ийм хэмжээний баялагыг хяналтанд ойлгож байсан газрын бүлэглэл өнөөдөр сонгуулийн боломжийг алдахыг хүсэхгүй байна. Улаан зүтгэж байна. Гүтгэж гүжирдэг торомчлох зэрэг аргаар тулалдаж байна. Сонгуулийг газрын төлөөх тултайн болгож байна гэж Батул дарга онцлсан юм а. Энэ нийслэлийн одоо энэ ард иргэдийн маань баялагыг одоо цөөхөн энэ бүлэглэл одоо гартаа барьцсан. Тэрийг энэ өнгөрсөн 4 жил алдаад бол үнэхээр одоо маш хүнд одоо тэд нар бол цохилтонд орсон. Тийм учраас одоо тэрийг л булааж авах гэж байна. Одоо бол миний ойлгожоор баг улс төрийн намын сонгуул гэхээсээ илүү би бол одоо юу гэдэг энийг ардын нам зохион байгуулж байгаа гэж би бодохгүй байна. Энэ бол ерөөсөө энэ эрх мэдлээ алдсан тийм ээ. Газрын одоо нийслэлийн газрын эрх мэдлийг бүрэн хяналтантай байсан энэ бүлэглүүд улаар сүйл ажиллагаа л гэж байна. 2012 онд газрын намыг иргэдийн урлын тогтоолоор зөксөөсөн байдаг. Түншлэн Батул дарганы санаачлагаар анхудаа газар олгох журмыг гаргасан бөгөөд тус журамд хэрвээ газрыг хууль бусаар долгуул засаг дарга огцорно гэсэн заалт өгдөг юм а. Одоо бол хуулинд нийцүүлэх арга хэмжээг бид өргөжлүүлээд ингээ газрын нэг мөрчлөнд нягтлан тоолж байгаа. Энэ алдагдсан орлогыг олж авах юм бол бид нар Улаанбаатар хотынхаа Шинэ Улаанбаатар болох тэр үйл ажиллагааг бол бүрэн хийж чадах юм аа. Өмнөх дарга нарын хууль журамж чирчиж олгосон газруудаас ядаж дуудлага худалдааны анхны үнийг өгөх гэсэн шаардлага тавьснаар 2012-оос 2016 оны хооронд нийт 68 тэрбум 493 сая төгрөгийг дуудлага худалдааны анхны үнийг хураавч төсөвт оруулжээ. Газрын харилцааг хууль журмын дагуу болгоход хэсэгхэн газраас ийм их хэмжээний мөнгө хотын төсөв буюу нийтийн халаасанд орсон гэж хэлж байна. Түншлэн цаашид 2016-аас 2019 оны хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр 10 тэрбум 506 сая төгрөг төсөвт оруулахаар ажиллаж байгаа юм байна.